Сайн бацгаана уу? Манай дараагийн дугаар ороход бэлэн болсон байна. Энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ бас л нэгэн аимшигтай чихүүц төрмөр нэгэн хэргийн талаар ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. За ингээд шууд бичлэгээ эхэлцгээе. За 2011 онд 18 настай Саманта Мишиган мужид байх Grand Valley University дэлсэн орсон. Саманта өөрөө христийн шашинтай гэр бүлд төрж өссөн болохоор коллежид орсныхоо дараа ч гэсэн сургуультайгаа ойрхон байх нэг сүмд явж эхэлсэн байдаг. Самантагийн хувьд тэрээр Мишиганд байх Elk Rapids гэх жижигхэн тосгонд ээжийнхээ хамтаар амьдардаг байжгаад коллежид ороод гэрээсээ нүүсэн нь энэ. Түүний эргэн тойрных нь хүмүүсийн ярьж байгаагаар Саманта маш цоглог, хөвгчлөлтэй, дандаа л инээж явдаг хөөрхөн охин. Гэхдээ түүнийг коллежид орсны дараа төсөөлөөгүй байсан зүйл нь тохиолдож бүх зүйл өөрчлөгдсөн. Юу болсон бэ гэхээр Саманта шинэ хотод нүүж ирээд сургуультай нойрхон байх сүмд явж эхлээд сүмийнхээ хүмүүстэй ч мөн танилцаж дотносож эхэлдэг. Тэгсэн яг тэрхүү сүмд нь Кристофер гэх өөр нэг эрэгтэй бас явдаг. Кристофер гэх энэхүү эрэгтэйгийн хувьд болохоор нэг тийм чимээгүй, баг хүмүүстэй юм ярьдгүй, ер нь байгаа үгэнд мэддэхгүй, аль болох булан бараатаа сууж идэг нэг тийм нийгмийн харилцаанд орч чаддаггүй төрлийн хүн. Кристофер Самантагаас 7 насаар ах, тэгэхээр тухайн үед 25 настай байсан гэсэн үг. Хэдийгээр тэрээр хүмүүстэй нэг тэгж юм яриад байдгүй ч гэсэн Самантатай хэд хэдэн удаа юм ярих гэж оролдоод Саманта ч өөрөө найрсаг, найзрахаг охин болохоор түүнтэй юм яриад бусад хүмүүсийн дунд хүрээлэл дундаа оруулах гэж оролдсон байгаа. Ингээд дуудлаггүй Facebook дээр ч гэсэн найзууд болцгоосон. Эхэндээ Кристофер Саманта руу ойр зургийн юм бичээд тэд ер нь ойрхон амьдарцгаадаг юм байна гэдгээ бол мэдэлцсэн байгаа. Тэгсэн удалгүй Кристоферийн Саманта руу бичиж байгаа чатууд нь нэг тийм болзоон дураал хамтдаа цагийг өнгөрөөе гэж санал болгоод ер нь нэг тийм эвгүй болоод эхэлсэн. Ер нь бол Кристоферийг иймэрхүү зүйлс ярих болгонд нь Саманта ийдгээр татгалздаг. Гэхдээ Самантаг татгалзах тоолонд Кристофер болгоны удаа бүр улам ойр ойрхон Самантаг өөртөө уулзахыг ятгаж эхэлсэн байгаа. Самантад бол Кристоферийг сонирхсан ямар ч тийм зүйл байгаагүй. Уг нь зүгээр л сайхан сэтгэлийн үүднээс Кристоферийг сүмдэрээ хүртэл ганцаардмал байдгийн юм шиг харагдахаар нь түүнтэй хэд хэдэн удаа юм ярьж чат бичгээр нь хариу бичснээс үр зүйлгүй. Тэгсэн чинь Кристофер болохоор үүнийг нь буруугаар ойлгоод Самантад бүр хоч өгөөд Jelly Bean гэж дуудаж эхэлдэг. Ер нь бол нэг тийм дотн хүмүүс л хоорондоо хочин дээр өгүүлцдэг штэ. Тэгсэн Кристофер болохоор зөв зүгээр байж байгаа Самантаг Jelly Bean гэд дуудаад эхэлсэн байгаа. Ер нь бол яг эхэндээ Кристофер Саманта руу зурус бичээд, чат бичээд, болзоон дураад иймэрхүү байдлаар хэсэг хугацаа өнгөрсөн. Тэгээд бүр Самантагийн шашин шүтлэг, итгэл үнэмшил дээр нь тулгуурлаад Кристофер бурхан бит хоёрыг уулзруулахаар хамт байхаар бүтээсэн гэх мэт зүйлсийг хүртэл хэлдэг. Энэ болгонд нь Саманта уг нь ийдгээр татгалзж исэн. Гэхдээ удалгүй байдал бүр биштэд Кристофер Самантагийн хаа явсан газар нь гарч ирээд авахсан байгаа. Сүм дээр, сургууль дээр нь, ажил дээр нь гээд ерөн Саманта хаана нь Кристофер тэнд нь очиод өөртөө нэг булан олоод түүнийг хараад суучдаг. Мэдээж энэ үед Саманта түүнээс баг зэрэг айж эхэлсэн. Гэхдээ ингэж байгаад залхаад өөрөө болчих байлгүй дээ гэж бодоод орхисон байгаа. Тэгсэн чинь юу болох бүр дараа жилийнхэн 100 буюу 2012 оны 100 Саманта зуны амралтаараа өөрийн өсөж төрсөн жижигхэн тосгондоо очиод цагийн ажил хийж явах үеэр нь Кристофер ажил дээр нь очиод түүнд цэцэг үлдээчээд явсан байдаг. Саманта яг тэр үед ажил дээрээ байгаагүй ч хамт ажилладаг хүн нь түүнд Кристоферийн өгсөн цэцгийг нь дамжуулж өгсөн юм бэлээ. Тэгэхээр ер нь бол Кристофер Самантагийн ээж нь яг хаана амьдардаг, зуны амралтаараа хаана цагийн ажил хийж байгааг нь хүртэл мэдчихсэн гэсэн үг. Энэ явдлаас хойш удалгүй Самантагийн хичээл нь ороод тэгээд өвлийн амралт нь эхэлсэн. Кристоферийн ээж нь гэр бүлийнхэн нь Kingsley гээд хотод амьдардаг байлээ. Энэ хот нь болохоор Самантаг гэрлүүгээ буюу Elk Rapids руу явах замд нь байдаг. Тэгсэн түүнийг өвлийн амралтаараа гэрлүүгээ явах гэж байх үеэр нь Кристофер түүнтэй холбогдоод машинд нь даагтаж яваад Kingsley дээр буучъя гэж гуйсан байгаа. Саманта ч гэсэн зүгээр тусгaalах үүднээс нэг ихэн бодлого түүний энэхүү гуйлтыг нь зөвшөөрсөн. Ингээд ид явсаар Кристоферийн ээжийнх нь гэрийн үдэн дээрээд Кристофер буухдаа Самантад 100 сарын баярын бэлэг хүртэл өгсөн байдаг. Саманта мөн л уртын адил энэ үед ч гэсэн түүнд муухай хандахыг хүсээгүй болохоор тэгээд бэлгийг нь авсан. Энэ өвлийн амралтын үеэр Кристофер Самантагаас өөртөө нуул зааж гээд маш олон удаа асуусан юм бэлээ. Гэхдээ энэ болгонд нь Саманта ийдгээр татгалзсан хэвээрээ л байсан. За ингээд дараа жил нь болж 2013 оны 11 сард Самантагийн төрсөн өдөр болох төгссөн байсан үе. Тэгсэн Кристофер Самантад төрсөн өдрийн бэлэгээд Red Wings гэх хоккейн тоглолт үзэх тасалбар авсан өөртөө хамт яваач гэд гуйдаг.
За Саманта уг нь энэ үед Кристоферт нэлээд ойлгогдохоор тодорхой хэлсэн. Би чамайг эрэгтэй хүний нүдээр тухай найз ч гэж боддоггүй. Чи бол миний хувьд зүгээр л нэг зүс мэдэх төдий хүн. Би чамтай болцоонд гармааргүй байна. Цаашид ч гарахгүй. Чи иймэрхүү зүйлс хийхээ зогсоох хэрэгтэй хэмээн хэлсэн байдаг. Гэхдээ харамсалтай нь Кристофер энэ үгийг нь огт тоогоогүй. Бүр удалгүй ямар ч урилгагүйгээр зүгээр л Самантагийн гэрт нь ирээд хаалганых нь хонхыг нь дардаг болсон. Энэ үед Саманта мэдээж хаалгаа тайлдгүй, хаалгаа тайлахгүй болохоор нь Кристофер байрных нь үүдэнд сууж агаад тэгээ яваад өгдөг. Ингээд нэг иймэрхүү байдалтай дахиад бүтэн 1 жил өнгөрөөд 2014 он болсон. Энэ үед Саманта 21 настай коллежид төгсгөө сүүлийн жилдээ суралцж исэн гэсэн үг. Самантагийн коллежид байх сүүлийн жил нь байсан болохоор тэрээр нэгэн компанид дадлага хийж исэн. Энэ компани нь болохоор гэрээс нь нэлээд зайтай. Тэгсэн Кристофер дахиад түүнийг хаан дадлага хийж байгааг нь олж мэдээд дагаад ирсэн. Ажлаа тараад гарч ирэх үед нь машиных нь урд сарнаа үлдээгээд явцсан байдаг. Тэгээ бүр гэртээ ирэхэд нь гэрийнх нь үдэнд сарнаа үлдээгээд зурвас бичсэн. Тэр зурвасан дээрээ болохоор бурхан бит хоёрыг учруулсан гэх утгатай ийм зүйлийг бичсэн байсан. Ингээд Саманта энэ бүгдийг олж хараад шууд Кристоферыг хийсэн гэдгийг нь мэдж байгаа болохоор түүнтэй холбогдоод чиний энэ хийж байгаа үйлдэлүүд чинь буруу. Чи намайг хүсэхгүй байхад ийм зүйлс хийгээд ээж болохгүй хэмээн анхааруулan хэлсэн боловч Кристофер эсрэгээрээ уртаас нь миний хийсэн үйлдэлээс яг юу чамд таалагдахгүй байгаа. Би үүнийг романтик л гэж бодсон. Чи харин ч бараг талархах хэрэгтэй гэсэн ийм утгатай зүйлсийг ярьсан байгаа. За ингээд 2014 оны 4 сард Саманта сургуулаа төгсөөд Elk Rapids руу буюу гэрлүүгээ нүүсэн. Тэгээд гэрийнхээ ойрхон ажилд орсон байгаа. Мэдээж Кристофер бол энэ үед түүн рүү байнга залгаад зурвас бичдэг хэвээрээ. Харин Саманта болохоор түүний дуудлага болон зурваснуудад нь хариу өгдөггүй. Хариу өгөх юм бол чи зүгээр намайг 50 орхио. Би чамтай огт холбоо барьмааргүй байна. Манай гэрийн энэ хаваар эрэх талаар бүр бодоод ч хэрэггүй шүү л гэж хэлдэг. Тэгсэн нэг өдөр Саманта ажил дээр байжтал Кристофер цэцэг бариад ажил дээр нь ороод ирсэн байгаа. За харин энэ үед Саманта бүр төвчээр нь алдагдаад ажилласаа гарч яваад гадаа гудамжинд Кристофер руу орилоод чи намайг тайван байлгаад өг. Би чамтай найзууд ч баймааргүй байна. Би чамайг харахыг ч хүсэхгүй байна. Чи зүгээр надаас хол бай хэмээн хэлсэн боловч Кристофер өөдөөс нь яг мангар хүн шиг ажиллаад Самантад чи цэцэг авчирсны төлөө юундаа уурлаад байгаа. Харин ч талархах хэрэгтэй үсттэй гэх мэт иймэрхүү зүйлсүүдийг хэлсэн байдаг. За үүний дараа Саманта мастерын ангид суралцахынхаа өмнө өөр нэг газарт хэсэг ажиллахаар болоод бүр өөр хот руу, өөр мужи руу, Missouri мужийн Kansas хот руу нүүхэр болсон. Самантагийн амьдардаг газраас Kansas хот руу онгоцоор 3 цаг 30 минут, машинаар бараг 12 цаг явдаг. Тэгээ бүр Саманта энэ үед ингэж нэг юм одоо л Кристофероос салж санаа амархна гэд баярлж исэн. Тэгээ яг шинэ хот руу нүүж шинэ ажилдаа орохоос 2 хоногийн өмнө Саманта найзуудтайгаа уулзаад машин дотор явж итэл араас нь нэг улаан мотоциклтай хүн тэднийг дагаад исэн бөгөөд Саманта шууд л тэр хүнийг Кристофер гэдгийг нь таньдаг. Тэгээ найзаагаа машинаа түр зогсоож гэж хэлчихэд буугаад Кристофертай уулзаад бүр уурлаад чи яагаад намайг дагаад байгаа юм бэ? Чи яагаад энд явж байгаа юм гэд тэгсэн чинь Кристофер юу ч болоогүй юм шиг. Би чамайг дадлага хийх гээд өөр хот руу нүүж байгааг чи мэдсэн. Тэгээд би бас тэр компани руу чи ажилд орох гээд хүсэлт явуулсан чинь зөвшөөрөгдсөн байлээ. Би чамайг тэнд ажилд орж байгаа болохоор л тийшээ орж байгаа ч юм бас биш л дээ. Гэхдээ хамгийн гайгүй сонголт нь л тэр компани байсан юм. Чи хэрвээ тийшээ явахдаа жолоо барьж явах юм бол би чамд суугаад чамтай хамт явчих болох уу гэж асуусан байдаг. За энэ үед бол харин Саманта түүнээс үнэхээр ихээр айж эхэлсэн. Кристоферын эдгээр хийж байгаа зүйлс нь зүгээр ч нэг араас нь дагаад цэцэг өгөөд гим хоргүй яваад байгаа явдал биш. Эсвэргээрээ яг өөрт нь нэг л өдөр гим хор учруулж магадгүй ийм нөхцөл байдал юм байна гэдгийг ухаарсан байгаа. Тэгсэн харин ашгүй Самантагийн нэг найзынх нь аав нь энэ талаар тэдний ярьж байгааг нь сонсоод Самантаг шүүхэд хандаад restraining order гаргуулж аваад тэгээд шинээр дадлага хийх гээд ажилд орж байгаа компани руугаа залгаад энэ талаар мэдэх хэмээн зөвлөсөн байдаг. Ингээд энэ хүү зөвлөгөөнийхэн дагуу Саманта шүүхэд Кристоферын эсрэг өргөдөл гаргасан. Зөвхөн Самантач биш, түүний эргэн тойрных нь хүмүүс, найзууд, сүмд хамт явж исэн сүмийнх нь гишүүд гээд бүгдээрээ Кристоферыг Саманта хүсээгүй байхад нь араас нь дагдаг, хувийн орон зайд нь халтдаг гээд өөрсдийн мэддэг бүх зүйлсээ бичээд Самантагийн өргөдөлтөнд хамт шүүх рүү явуулсан байдаг. Тэгээ бас Саманта нөгөө ажилд орох гэжсэн компани руугаа яриад Кристоферын талаар тэдэнд мэдээлсэн ба тэр газар нь шууд Кристоферыг хүлээж авахгүй гэдгээ Кристоферт өөрт нь мэдэгдсэн.
Харин дараагийн өдөр нь шүүхийн хариу гарсан ба Кристоферийг 6 жилийн турш Самантад ойртож болохгүй гэх restraining order-ыг гаргасан байдаг. Тэр тоо шүүхээс Кристоферийг маш аюултай, Самантад ямар нэгэн муу зүйл хийх өндөр магадлалтай гэж үзсэн тул ийм олон жилийн restraining order-ыг гаргасан нь энэ. За ингэж нэг юм ашгүй Саманта Кристофероос салж санаа нь амарсан байдаг. Тэрээр нөгөө шинэ газартаа 1 жил дадлага хийж агаад дараа нь мастертаа сураад, мастрын зэрэгээ хамгаалчаад, араас нь шинэ ажилд ороод, хөл бөмбөг тоглож эхлээд, ер нь бол түүний амьдрал Кристофергүйгээр маш амар амгалан өнгөрчээсэн. Гэхдээ нэг харамсалтай зүйл нь энэ үеэр Самантагийн ээж эмээ хоёр нь өөд болсон юм байлээ. Тиймээс Саманта өөрийн өсөж төрсэн Elk Rapids-та буцаж ирээд тэндээ шинэ байшаа аваад амьдрах болсон. Өөрийн өсөж төрсэн газартаа нүүж ирснийхаа дараа Саманта Христийн талаар өөрийн гэсэн влог бичдэг болоод энэ талаараа хүмүүстэй ярилцаад Сара гэх найзтай хүртэл болоод хажуугаар нь насанд хүрэхчдийн хөл бөмбөгийн багт илсээд ер нь бол маш завгүй өдөр хоногуудыг өнгөрөөж исэн үе. Ингээд 2020 оны 9-р сарын 20-нд жирийн л нэг өдрүүдийн адилаар Саманта хөл бөмбөгийнхөө секцэнд ирэх үедээ түүний зүрх нь бараг л хэдэн секундын турш зогсох шиг болсон. Яасан бэ гэдгсэн чинь хөл бөмбөгийн секцэнд нь шинээр элсэж орж байгаа гэд шинэ гишүүн болох Кристофер түүний урд зогсож исэн байгаа. Яг 6 жилийн дараа. Саманта бол нөгөө шүүхээс гаргасан restraining order нь яг хизээ дуусна гэдгийг тааг мартцсан байсан. Тухайн өдөр хөл бөмбөгийн секцэн дээр Кристофер түүнтэй ямар нэг зүйл яриаггүй, харин Саманта гэртээ ирсэн даруйдаа нөгөө шүүхийн шийдвэрийг гаргаж ирээд хүчинтэй хугацааг нь хартал, хүчинтэй хугацаа нь өмнөх өдөр нь буюу 2020 оны 9 сарын 19. Тэгэхээр ингээд илүүчгүй дутуучгүй яг 6 жилийн дараа Кристофер түүний амьдралд дахиад гараад ирж байгаа. Ингээд Саманта хүссэн үсээгүй Кристофертай хамт нэг хөл бөмбөгийн секцэнд явж эхэлсэн. Хэдийгээр Саманта хамт хөл бөмбөг тоглодог хүмүүстэй Кристоферийн талаар хэлсэн боловч яг хуулийн дагуу тэдэнд Кристоферийг тэр секцнээс хөөж гаргах ямар ч үндслэл байгаагүй. За энд өөр нэг зүйлийг дуртаж хэлэхэд Кристофер бүр яг өөр хүн шиг харагдчихсан. 6 жилийн өмнө тэр нэлээд тийм махлаг байсан бол сүүлд гарч ирэхдээ нэлээд жин хасцсан, ер нь бол шал танихгүй хүн шиг харагдчихсан байгаа. За ингээд удалгүй ганцхан хөл бөмбөгийн секцэн дээр ч биш Самантаг хаана явна тэнд нь Кристофер дахин үзэгдэх болсон. Жим дээр нь гэрийнх нь ойрхон байдаг хүнсний дэлгүүрт тэр байтугай найзуудтайгаа гараад бааранд ороход нь яг тэр бааранд нь Кристофер ороод ирдэг. Нэг удаа бүр Самантагийн найз нь Кристофер дээр явж очиод яагаад Самантаг дагаад байгаа нь түүнийг зүгээр орхих хэмээн түүнд хэлсэн боловч Кристофер чамайг юу яриад байгааг ойлгохгүй байна. Би Самантаг дагаагүй зүгээр л энд явж байгаа таарчлаа гэд огт тоогоогүй. Хэдийгээр Кристофер ингээд Самантаг хаа явсан газар нь дагаад байгаа боловч түүнтэй ямар нэг байдлаар холбоо барих гэж оролдоогүй, учруу залгах ч юм уу эсвэл зурус бичээгүй. Тэгэхээр Саманта дахиад түүний эсрэг restraining order гаргуулъя гэсэн ч түүнд нотлох баримт байхгүй байсан гэсэн үг. Тэгээ бүр аимшигтай нь яг энэ байдал дахиад бүтэн 2 жилийн турш үргэлжилсэн. Ингээд Саманта 2022 оны 7 дугаар сарын 6-нд Кристоферийн эсрэг дахин шүүхэд өргөдөл гаргасан боловч энэ үе шүүхээс энэ хүсэлтийг нь няцаасан байдаг. Учир нь Самантад Кристофер өөрлөө залгаад, зурус хүчээд, эсвэл гэрт нь ирээд байгаа гэдгийг нотлох ямар ч нотлох баримт байгаагүй. За, иймэрхүү байдлаар бүх зүйл үргэлжилсээр 2022 оны 10 дугаар сарын 7-нд өглөөний 7 цагийн үед Саманта гэртээ унтжгаад хаалхан онгойх чимээнээр сэрсэн байдаг. Тэрээр энэ үед шууд л гэрт нь хинэгэн ороод ирлээ гэдгийг мэдсэн. Угаасаа энэ үед Саманта Кристофероос айгаад айцтай амьдарч исэн болохоор орондоороо тухайн үед жижигхэн сүх нууж тавиад унтдаг байсан юм байлээ. Ингээд Самантаг сүхээ авахаар орондоогоороо тонгоож явах үед нь өрөөнд нь Кристофер ороод ирдэг. Хэдийгээр Саманта түүн рүү сүхээ даалаасан ч гэсэн мэдээж яаж Кристоферыг хүчээр дэлгэвдээ Кристофер сүхийг нь булааж аваад түүний хоолойг нь боож эхэлсэн. Энэ үед Саманта өөрийгөө энэ байдлаараа өгөх юм байна хэмээн бодож исэн байгаа. Харин Кристофер удалгүй түүний хоолойг боохоо зогсоосон бөгөөд энэ үед аргаа барсан Саманта хэрвээ чи намайг хүчиндэх гэж энд орж ирсэн бол зүгээр тэрийгээ л хий гэж хүртэл хэлж үзсэн. Харин энэ үед нь Кристофер би чамтай зүгээр л ярилцах гэж ирсэн. Гэхдээ энд биш гэж хэлээд Самантагийн аманд нь жижигхэн тийм бөмбөгтэй амны хаалт хийгээд дээрэс нь скотчоор дараад нүдийг нь болохоор даавуугаар ороогоод гэрээс нь аваад гарсан. Уг нь энэ үед өглөөний 7 цаг болж исэн болохоор Саманта өөрийг нь хэн нэгэн олж хараад өөрт нь туслах байх хэмээн найдаж исэн боловч тийм зүйл болоогүй. Кристофер түүнийг өөрийнх нь машины арын суудал дээр хэвтүүлээд өөрөө болохоор жолоо бариад хөдөлсөн байдаг.
Ингээд тэд явсаар нэг газар ирээд зогссон бөгөөд Саманта яг хаана ирсэн гэдгээ мэдэхгүй. Гэхдээ нэг тийм ой мод ихтэй газар байж магадгүй гэмээр модны үнэр үнэртчихсэн байгаа. Харин Кристофер түүнийг машинаас буулган хаа нэг тийшээ дагуулад орсон ба Самантагийн нүдний болтыг нь тайлах үед Саманта өөрийгөө эндээс бараг л амьд гарахгүй болоо да гэж бодсон. Учир нь Кристоферийн өөрийг нь дагуулж ирсэн энэхүү газар нь болохоор хаашаагаа 5-ыг харьцан 5 м квадратын хэмжээтэй маш жижигхэн зүгээр нэг тийм өрөө. Тэгээ энэ өрөөнд бүр дуу тусгаарлагчтай, дээрэс нь камертай. Тэгэхээр Кристофер өөрөө хаанч байсан гэсэн Самантаг байнгын хянаад байж ах боломжтой гэсэн үг. За өрөөнд орж ирснийхаа дараа Кристофер Самантад өөрийнхөө бэлдсэн идэж уух зүйлс тэгээд түүнийг бийж суулгах гээд бэлдээ тавьсан төмпөн зэрэгийг үзүүлсэн байгаа. Тэгээ болоогүй бүр Кристофер ажилласаа 2-7 хоногийн төлөө авцсан. Энэ 2-7 хоногийн хугацаанд өдөр болгон өөртөө хамт байна гэж хүртэл Самантад хэлсэн байгаа. Тэгээ болоогүй Кристоферийн Самантад ярьснаар бол түүний бэлдсэн энэ өрөөнд Netflix-ийн юу гэд цуврал байдаг штэ. Тэрнээс санаа авсан ийм өрөө. Та хэд энэ цувралыг үзчихсэн бол цуврал дээр нь гардаг нэг шилэн хорох шиг юм байдаг да. Тэгээ Кристофер бүр яг тийм шилэн битүү зүйлийг Самантад зориулж барих гэсэн чинь тэр нь бүтээгүй. Тэрээр бүр Саманта тандан уг нь би яг адилхан юм байх гэж оролцсон ч болохгүй юм бэлээ. Тэр бол зүгээр нэг кино. Амьдрал дээр тийм юм байхгүй. Тийм болохоор нь ийм дууны хамгаалалттай өрөө хийсэн юм аа гэж хэлсэн байдаг. Үүнээс гадна Кристофер Самантаг далайд живж нас барсан юм шиг харагдуулахаар бэлдсэн байгаа гэдгээ хүртэл түнд хэлдэг. Түүний төлөвлөгөө нь болохоор Самантагийн далаараа явахдаа авч явдаг paddleboard-ыг юм далайн эрэг дээр аваачаад орхих. Тэгэхээр түүнийг нь харсан хүмүүс Самантаг далаад хөвж байгаад унаад живээд нас барсан юм байна гэж бодно гэсэн ийм төлөвлөгөө. За ингээд Самантаг энэ өрөөнд авчирсныхаа дараа Кристофер хаа нэг тийшээ яваад 2 цаг орчим болсон. Харин энэ хооронд нь болохоор Саманта хэрхэн энэ аимшигын өрөөнөөс амьд гарах талаараа бодож исэн байгаа. Тэгээ хамгийн үр дүнтэй арга нь бол Кристоферийн толгойг нь эргүүлж жүжиглж агаад эндээс гарах. Учир нь тэмцээд хүчээр бол түүнийг хизээж дийлэхгүй гэдгээ Саманта мэднэ. Ингээд Кристофер 2 цаг гаруй гадуур явж агаад буцаж ирснийхаа дараа Самантад баахан авсан зурагнуудаа үзүүлж эхэлсэн. Энэ зурагнууд нь болохоор Кристофер Самантаг араас нь холоос дагаад авч исэн ийм зурагнууд. Тэгэхээр Кристофер шүүхийн шийдвэрийн дараач гэсэн түүнийг холоос дагаад ажиглаад явж исэн гэсэн үг. Тэр удаа Самантагийн машин, найзуудынх нь машин гээд Самантаг хаана хинтээ ойр байна. Тэр хүмүүсийнх нь машинд GPS суулгаад Самантаг хаана явж байгааг цаг тухай бүрт нь шалгаад байж идэг. Түүнийгээ бүр утсан дээрээсээ Самантад өөрт нь үзүүлсэн байгаа. Харин Саманта энэ үед нь ууралж бухимдахын оронд эсэргээрээ өө чи ямар ухаантай бэ? Чамаас өөр ийм зүйл хийж чадах хүн байхгүй бах таа гэх мэт магтаалын зүйлсийг хүртэл хэлсэн. Тэгсэн удалгүй Кристофер бэлэг гээд нэг зүйл гаргаж ирээд Самантад өгсөн нь нөгөө 9 жилийн өмнө түүнд өгч исэн хоккей үзэх тасалбар. Кристофер тэгэхээр энийг 9 жилийн турш хадгалсан байгаа. За ингээд тэд хамтдаа суугаад хэсэг хугацаанд юм ярьсаар Самантач илүү олон мэдээлэл олж авахын тулд Кристоферыг яриулсаар эцэст нь Кристофер цагдаад баригдахаас маш их айж байгаа талаараа Самантад хэлсэн байдаг. Ингэснээр Саманта үнийг нь үлгэж аваад би чамайг хизээж цагдаад өгөхгүй. Харин чи оронд нь намайг суллаад явуулчих. Тэхийн бол хоёлаа цагдаа дээр очих ямар ч шаардлага байхгүй хэмээн түүнийг ятгах эхэлсэн. Эцэст нь Кристофер ганц л болцолтойгоор түүнийг явуулахаар тохирсон байдаг. Тэр нь өөртөө нунтах. Саманта тэндээс гарахын тулд үүнийг нь зөвшөөрсөн. Ингээд хэдэн цагийн турш Кристоферийн шижгийн бэлгийн хүчирхийллийг нь твцсны эцэст Кристофер Самантаг гадагш гарган машин дээр нь дагуулan ирсэн байгаа. Тэгсэн чинь энэ Самантагийн хоригдчихсэн газар нь болохоор storage units гэж нэрлэгддэг. Хүмүүс сар болгон төлбөр төлөөд өөрийнхөө эд зүйлсийг ч юм уу ямар нэг зүйлийг хадгалдаг ийм газар байсан болж таардаг. Тэгэхээр Кристофер ийм storage unit түрээслээд тэгээд 2018 онд юу цувралыг үзснээсээ хойш энэ газрынхаа дотор талыг нь янзлаад бүр дууны хамгаалалттай хүртэл болгоод энэ тэнд нь ханан дээр нь гогцоо хадсан. Тэгээ энэ гогцоонууд нь бол мэдээж Самантагаас гинж зүгээд энд гинжилж явах санаатай байсан гэдгийг нь тодорхой харуулж байгаа. Ингээд бүхэл бүтэн 13 цаг энд хоригдож бэлгийн хүчирхээлэлд өртснийхоо дараа Саманта гарч ирээд Кристофероор машин дээрээ хөргүүлээд шууд гэрлүүгөө явсан байдаг. Мэдээж Кристофер түүнийг хаашаа явж байгааг нь утсан дээрээсээ байнга хараад иж идэг болохоор шууд цагдаагийн газар руу яваагүй. Харин гэртээ ирснийхаа дараа Саманта өөр нэг найз руугаа залгаад найз нь ирж түүнийг аваад тэд шууд эмнэлэг рүү явсан бөгөөд эмнэлэг дээр цагдаагийн ажилтнуудыг дуудсан байдаг.
Ингээд Самантагаас мэдүүлэг авсныхаа дараа цагдаагийн ажилтнууд Кристоферийг хайж эхэлсэн ба 36 цагийн дараа түүнийг олж баривчилсан. Мөрдөгчөд Кристоферийн гэрээг нэгжиж явах үедээ гэрээс нь гав нөгөө өрөөгөө тогтчуулах зориулалтаар худалдаж авсан эд зүйлсийнх нь баримт, цаашлаад бүр Самантагийн байршлыг нь байнга хянаад байж байгаа GPS гээд Самантатай холбоотой бүх зүйлийг нь олж илрүүлдэг. Уг нь Саманта болон түүний найзууд нь Кристоферийг машинд нь GPS сулгасан байж магадгүй гээд уг нь бүгдээрээ нийлээд машиныг нэгжиж үзчихсэн байлээ өмнө нь. Гэхдээ тухайн үедээ юу ч олоогүй. Тэгсэн мэрэгчлийн хүмүүс хүртэл тэр Кристоферийн Самантагийн машинд суулгасан GPS-ийг нь олох гэж бүтэн 1 цагийг зарцуулсан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Саманта бол энэ талаар мэдэх эсвэл GPS-ийг олох ямар ч боломжгүй байсан. Тэр тухай яаж гэдгийг нь мэдэхгүй. Гэхдээ Кристофер Самантагийн Facebook-ыг нь хүртэл утсан дээрээ оруулсан хинтээ чадалж байгааг нь хинжээсэн болж таардаг. Үүнээс гадна нөгөө Самантагийн онлайнаар блог бичиж байгаад танилцсан Сара гэдэг найз нь үнэндээ Кристофер байсан. За ингээд 2023 онд шүүхээс Кристоферийг хүн хулгайлах гэмт хэрэг, хүчингийн гэмт хэрэг, бусдын гэрт зөвшөөрлөгөө нэвтэрсэн гэх мэт эдгээр гэмт хэрэгүүдэд гим буруутай хэмээн үзэж хамгийн багадаа 40 жил, ихтэй 60 жил хоригдох ялаар шийтгсэн. За энд өөр бас нэг зүйлийг нэмж хэлэхэд Саманта бол Кристоферийн анхны ингэж хардаас нь дагаж мөрдөөж айлган сүрдүүлжсэн эмэгтэй байгаагүй. Тэрээр Самантатай уулзахаасаа өмнө буюу 2009 онд Келлигийн хамт ажилладаг байсан нэг эмэгтэйгийнхаа араас нь дагаж мөрдөөд бүтэн 1 жил зовоосны эцэст өнөөх эмэгтэй мөн шүүхээс түүний эсрэг restraining order гаргуулж исэн байлээ. Харин энэхүү шүүхийн шийдвэр гарсны дараахан тэрээр сүм дээрээ Самантатай танилцсан нь энэ. Ингээ хөөрхий Самантаг 11 онд дөнгөж 18 настай охин байхаас нь эхлүүлээд араас нь даагаж, мөрдөж, хүсээгүй байхад нь бэлэг өгч 11 жилийн турш байнгын сэтгэлийн төгшөөртэй амьдруулсныхаа дараа эцэст нь нэг юм Кристофер ингэж шоронд орсон. Та бүхэн маань бас энэ нэрийн талаар юу гэж бодож байна? Өөрийн хувийн бодлоо доор сэтгэл хэсэгт үлдээж бусадтайгаа мөн хуваалцаарай. Өнөөдрийн миний та бүхэндээ ярьж өгөхөөр бэлдсэн бичлэг маань энэ түрээ дуусж байна. Миний оруулсан бичлэгнүүд таалагддаг бол лайка дараарай, subscribe дараарай. Хажууд нь байгаа хонхон дээр дарах юм бол намайг шинэ бичлэг хийх болгонд та бүхэнд мэдээлэл очих болно шүү. Ингээд дараа 7 хоногийн мегмар гарагт шинэ дугаараар уулзтлаа. Түр баяртай.